Зооны хуваарилалтын талаар сэтгэгдлээ ярьж байгаа. За, зооны хуваарилалт бол 8 2 5 дугаар багтай таарсан байна. Одоо очиж байгаа хэн хэн хуваагдсныг үзэх болно. Гэхдээ бол бид зооны тоглолтон дээр айхгүй. Аваргын тоглолтоор биднийг хүлээж байгаа гэж найдаж байна. За, бүх багуудад амжилт хүсье. За, нэгдүгээр багийн ахлагч Алтанжирэл байна. Манай эрэгтэй баг зоондоо 4 6 11 дугаар баг ирсэн Би зоонд. Ер нь бол миний бодлоор манай зооноос аль ч багийн зооноос гарахгүй байх. Тэр энэ тэнцвэр аягүй эвгүй баг байгаа. Багууд байгаа. Зоондоо таарсан баг амжилт хүсье. За, зооны хуваарилалтын талаар бол манайхан аягүй сайхан судлаа. Эрэгтэй баг дөрөвдүгээр, нэгдүгээр баг, 16 дугаар, 11 дугаар баг таарлаа. Эрэгтэй эмэгтэй хуйлаа Б зооны дөрвөөр сугаллаа. Дөрөвдүгээр дөрөв сугаллаа. Азтай байлаа, азтай байх байхаа. За. За, багийн зооны хуваарилалт шог болж байна. За, эрэгтэй эмэгтэй хоёулаа А-гийн дөрөвдүгээр А-гийн дөрвөөр хоёулаа сугаллаа. Тэгээд бусад багуудыгаа сайн мэдэхгүй яг ямар баг зоонд орсон мэдэхгүй учраас бэлгэлээ сайн нэгдүгээс л одоо бусад цэцэгчээр хийж шахна. Тэгээд шударга ёстой багсдаа бас нүгийнх нь байна. А, сайн байна уу? 8 дугаар багийн ахлагч Билэг Дэмбэр байна. Өнөөдөр сагсан бөмбөгийн техникийн зөвлөгөөн болон сугалаагаа сугалж байж байна. Сугалаа бол нэлээд чанга таарчлаа. Бөмбөг үүрэг хэмжээний учраас хичээгээд тэмцээнд оролцсон. Одоо бусад тэмцээнд орж байгаа багуудаа амжилт. I5 багийн ахлагч Гамба. Манай баг энэ талбай дээр бол we play big. За, нийт багийнхандаа тэмцээнд нь амжилт хүсээд 10 дугаар багаас нь хөгжилж байна. Тэгээд бүгдээрээ сайхан тэмцэлтий хэн нь илүү болохоор энэ тэмцээний дараа харъя. За, 12 дугаар багийн маань show time багийнхан бол бэлтгэл дээр гарчихсан байгаа. Манай багийн ахлагч Бацээ одоо та бүхэн бичлэгээр одоо дамжуулсан байгаа. Тэгээд би очиж яваа шүү гэж хэлсэн байгаа шүү. За, мөн дээрээс нь манай багийн бас Жако маань эргээд бэлтгэлдээ орсон, формоо одоо орсон байгаа. За, тэгэхээр та бүхэнд бүгдэнд амжилт хүсье. Тэгээд талбай дээр уулзацгаая.